TVC Info үндэсний мэдээллийн сүлжээ дор тамгаас мэдээлж байна. Алхан голын байлдааны алтын 75 жилийн ойн бэлтгэл ажлын хүрээнд хөшөөд урсгалыг сэргээн цэсвэрлэх ажлууд халахгүй суманд Чайбус хотноо явагдаж байгаа ч зарим нэгэнд нь хөрөнгө мөнгө нь хүрэлцэхгүйгээс орхигдсон тал бий. Жишээлх юм бол бунхан толгойд их зөвлөлтийн нисгчдийн дурсгал зориулсан энэ цогцлбор нилээд томоохон тооцогдож энэ удаад засварлах боломжгүй байсныг Чайбуснд болж байгаа Сэлэнг 2014 хамтарсан сургуульд оролцож байгаа Орсын талд халахгүй алтын байрыг зохион байгуулах аймгийн комиссар Санлыг тавьж тэд өнг зүсийг нь сайжруулан өнөөдөр хүлээлгэн өглөө. Была организована работа по восстановлению памятника летчикам героям Советского Союза погибшим в 1939 году на реке Ханкингол. Благодаря нашим усилиям и наших друзей с Монголии вооруженных сил был восстановлен данный памятник. И я думаю, это будет напоминание нашим последователям, нашим детям, внукам, для чего и сколько здесь людей оставило жизнь свою, для того, чтобы они дышали свободным, чистым небом. Энэ газрын хувьд зөвлөлтийн улаан армийн нисгэгчдийн дурсгалын хөшөө. 1939 оны халхан голын байлдаанд баатардгаар тулалдан амьргцэн зөвлөлтийн улаан армийн нисгэгчдийн дурсгал зориулан Чобос хотын зүүн хэсэг бунхан толгой оройд босгожээ. Энэ дурсгалыг 1964 онд халхан голын байлдааны ялтын 25 жилийн ойгоор бүгд найрамд Монгол Ард Улсын засгийн газрын шийдвэрээр Монголын Ардын армийн байрлагчин дайчдын гараар бүтээсэн юм. Дурсгалын хананд манай улсын эрхчлөө тусгаар тогтнолын төлөө 1939 оны дайнд эрэлхгээр тулалдан амь насаа алдсан зөвлөлтийн улаан армийн нисгүчний бөмбөрдөгч онгоцны 150 дугаар хорон дарга зөвлөлт улсын баатар нисгэгч Михаил Феодорович Бурмистров нисгүчний сөнөгч онгоцны 22 дугаар хорон дарга зөвлөлт улсын баатар хошууч Николай Георгиевич Глазикин даргын туслах Ахмад Александр Иванович Балашов нарын 81 тэнгэрийн дайчдын нэр сэлэлстэй байдгийма. Ялтын 75 жилийн ойн өмнө халахгүйн түүхт газруудад сэргэн цэсрэлтийг нилээд хийж байгаагийн томоох насан дурдах юм бол дайчин алдрын ялалт мөсийг өнгө төрхийг нөөрчлөн зарим нэгэн шинэ үзмрүүдийг байрлуулан дэглэжээ. За ер нь энэ жилийн ялтын баярын онцлог бол хоёр гол зүйл байгаа. За жилээс жилд бол энэ халахгүйн ялтын байлдааны ялтын одоо үнцэн ялтын одоо утга учирыг бол олон улсын түвшинд бол нилээн өндөр түвшинд ачуулгад л өгч авч үзэж байгаа нэг илэрхийлэл бол энэ жилийн одоо ялтын ойгоос эхлээд зөвхөн одоо Монгол Оросын холбооны улсын зүгээс гадна бүгд найрамд хятад дад улсын элчин сайдын яам, Америкийн нэгдсэн улс, Японы элчин сайдын яамнаас элчин сайд нь болон бусад одоо бүрэлдэхүүний яамд ийж оролцож байгаа. Энэ бол одоо нэлээд халахгүй ялтын 75 жилийн ойн энэ арга хэмжээг бол өндөр түвшинд авч үзэж байгаа нэг илэрхийлэл гэж ойлгож байна. За хоёрдугаарт бол Дорнод аймгийн Чоосод Орсын холбооны улстай төмөр замаар хилэлдэг. За энэ ч үднээсээ Сэлэнг 2014 гээд Цэргийн хээрийн сургууль хоёр орны хамтарсан хээрийн сургууль Чоосод зохион байгуулагдаж байна. За энд бол олон тооны одоо зэвсэг техник одоо цэрэг дайчид оролцсон юм үзүүлэх одоо сургууль Цэргийн хээрийн сургууль болж байгаа. За энэ бол одоо бас одоо Дорнод аймгийн нэр хүндийг өндөр төрсөн ийм одоо Цэргийн хээрийн сургуулийн үйл ажиллагаа боллоо гэж бид хүн дүгнэж байгаа.